За юу яцхан за тэгэхээр хэдүүлээ биткойн дээр апдейт хийгээд явъя гэж бодож байна. За ерөөхдөө бол за биткойн ямар ч тодорхой хэмжээнд өсөлттэй байна. Сайн харагдаад байна гэж хэлсэн. За түүнээс хойш бол ямар шинжилгээ оруулсан мэхээр за ерөөхдөө бол гоё өсөлттэй онгорсон өсөлттэй байгаа ч гэсэн нэг иймэрхүү bearish-дээр нэ таазан дээр ирсэн байна анхаараа гэж хэлсэн. За орсон. Эндээс уналтын үлгэн орж ирээд correction үлгэн тодорхой хэмжээнд за 15 метрээр татаад орчих. За эндээс хариу үйлдэл аваад унсан. За энд correction хөдөлгөөн буюу засвар хөдөлгөөн орж ирээд доош уналтын хөдөлгөөн орж ирсэн. За эндээс арилжаанд бол оролт хийж амжаагүй. За тэгтээ Instagram story-гоор би бол оруулсан тий. За эндээс бол тэ чи уналтын гой паттерн зурж гин. Тэгэхээр эндээс short арилжаанд орвол зүгээр хаа. Ерөнхийдөө бол баг цаг дээр ад паттерн үүсэж шүү гэдэг байдлаар хэлсэн. За түүнээс хойш бол маш тэжгүй short арилжаан зарим хүмүүс л дагаж орсон байлээ. За Instagram чатаар ч юм уу орсон гэдэг дээр бол нэлээд хүмүүс байх шиг байлээ. За тэгээд эндээс short орсон арилжааг бол хаачихсан байна. Эндээс short ороод доошоос трүүлээд тэгээд эндээс дэш гарч энд pullback орж дахиж уналтан дээр нэхэд бол хаалтсан. За одоо харин дахиад нэг short арилжаа нийцсэн байгаа. За энэ арилжааг бол яг бүх сошиал хуудасуудаар бол тавьчихсан. За яагаад эндээс short арилжаанд орж байгаа вэ гэхээр за ерөнхийдөө бол нэлийн том уналтын хөдөлгөөн бол ороод ирчихсэн. За үүнтэйгээ гоё таарсан цогцсон correction хөдөлгөөн бол гоё дүүрээд ирлээ. Паттерн ч гоё дүүрлээ. Одоо нэлээ уналтын хөдөлгөөн бол орж ирэх тал руугаа болж байгаа болов гэсэн хүлээлт бол байна. За яагаад энэ дугаар дээр мэдээд байхгүй нөхөр за дугаар бичиж хооронд тог таслаад байгаа учраас дугаараа хийж чадаагүй. За тийм учраас тог байгаа дээр нь техник шилжүүлгээс хийгээд оруулж байгаа шүү. За тэгэхээр эндээс орсон үндэс хөдөлгөөн бол ханчсан correction хөдөлгөөн бол ороод ирлээ. Тэгэхээр магадгүй дараагийн үндэс хөдөлгөөн орж магадaltaй гэдэг үгнээс харж байгаа. За дараагийн үндэс хөдөлгөөн бүр нэлээд том шокийн хөдөлгөөн орж ирэх юм бол баг 53,000 гэсэн түвшин рүү баг оронжиж харахад зүгээр үндсэндээ зүгээр л impulse correction impulse юм бол ийм байдлаар харж болж байгаа. За хэдүүлээ нөгөө нэг урдны түүхэн дээрээ шинжилгээ харъя те. За урдны түүхэн дээр харах юм бол ерөөсөө яг л энэ хөдөлгөөн яг л тавтаж явж байгаа. Унж орж ирсэн. Correction хөдөлгөөн орж ирсэн үү? Correction хөдөлгөөнд орж ирлээ. Одоо бид нар яг түүхэндээ хаана байгаа зүгээр миний бодлоор бид нар одоо яг энд байна уу гэж харж байгаа би бол. За бид нар одоо яг энд байгаад байна уу да гэдэг дээр байна. Тэгэхээр нэлээд доош уналтын хөдөлгөөн орж ирвэл нэлээд тажиг уналтын хөдөлгөөн орж ирэх бах. За тэрэн дээр нь бол нэлээд swing маягийн short арилжааг барьж авъя гэсэн төлөвлөгөөтэй бол байна. За тэгэхээр таргет бол бараг 57,000 гэж унж магадгүй харагдаад байна. За нэг талдаа техник шинжилгээ талаасаа ингэж харагдаж байгаа боловч заахад яг fundamental мэдээлэлээс харах юм бол заахад Trump-ийн саяын дэлхийн эдийн засгийн форум дээр ярьж байгаа ярианууд за Гренландыг бараг авах тохирцоонд хүрж байгаа тэр дийл бол дэжгүй явж байгаа гэсэн мэдээлэл байна. За мөн бас Европын албан дээр такс тавина гэсэн. За тэр таксын асуудал бол бараг такса цуцлаа гэдэг зүйл ярьсан. За түүнтэй холбоотой алтны хөдөлгөөн бол за яг тэр мэдээгээр алтал доош уналтын хөдөлгөөн бол орж ирсэн. За тэгтээ түүнээс хойш буцаад өсөөд шинэ all time high хийгээд явж байна. Тэгэхээр яг түрүүшин лог дээр хэлсэн алтыг short хийхээс боломжлоорой. За биткойныг buy хийхээс боломжлоорой гэж ярьж ирсэн. За түүнтэйгээ ихэд одоо хүртэл санал нэг байгаа. За биткойн дээр short арилжаа бол илүү төлхөө байх хандлагатай болов гэж миний бодлоор бодоод байгаа. За тийм учраас биткойныг одоо энэ short арилжаа мэдвэл нийтлэлтэй байх гэсэн. За бас яагаад short арилжаанд орж байгаа вэхээр энд нэг иймэрхүү тааз байгаа да. За энэ тааз маань эргээд дэшээ гараас стэрчгээрээ support болж ирсэн. За энэ бас баг зэргийн хариу үйлдэл аваад доошоо стэрчсэн те. Тэгэхээр за маш энгийнээр харуул. Энэ дээр арай нэмэгдэхтэй зургийг бол. За ингээд тааз болоод ирсэн цэг маань дэшээ straight
спорт магадaltaй байдаг. За магадгүй эндээс ингээд спорт аваад тэгээд өсдөг. За тэгээд энэ өсөлтөө хэлэх юм бол энэ дээр ороод ирсэн мөн харж байна. За эндээс харин буцаад унаад ороод ирэхээрээ дахиад нөгөө нэг таазуулсан цаг мөн эсрэгээ дахиад нөгөө нэг спорт хозлоо тэгэхээр доош зэрсэн учраас дахиад таазлах магадaltaй. За тийм учраас уналтын үйлдэл эндээс орж ирэх болов гэсэн хүлээлт бол яг энэ дээр харагдаад байна гэсэн. За мэдээж яг хоо зурган дээр илүү төгс зурагдан. За тэгтээ ханшин дээр бол яг төдийлөн бүх зүйл яг төгс зурагдахгүй. За зарим батарей нар аяа зурагддаг. Жишээ нь одоо энэ том цагийн батарей нь бол маш гоё таазаа бариад, спорто бариад явж байна. За тийм учраас шорт арилжааны плантай байгаа. За плантай жоох бараг орчихсон байна. За тэгэхээр дэж stop loss hunt явагдаж магадгүй. За тэрийг бол харна. За энэс магадгүй дахиж нэг дээшээс хаваад за тэгээд доош уналтын үйлдэл бол орж магадгүй. За тэгтээ дээшээс авалтан дээр нь stop loss авсан ч гэсэн дахиад юу үлээх вэ гэхээр дахиад доошоос сэтгэлийн хүлээн гэсэн. Тэгэхээр энийг ямар ч сэтгэрүүлж хагаад доошоо шорт айлжаанд орно гэсэн плантай бол байгаа. За өөрөөр харах юм бол за энэ дээр уналт болж байгаа алткоинуудаа яах вэ гэдэг асуултууд байгаа. За миний хувьд алткоинуудыг бол зүгээр хаягдсан байгаа гэсэн. Binance-ийн earn хэсэг буюу за хадгаламж хэсэг байгаа. За тэр earn дээр бол ерөнхийдөө бол coin-уудаа хадгалчихсан. За ерөнхийдөө зөв хүүн бодогдоод хадгаламж нь явж гин гэсэн үг. За тийм учраас илүү урт хугацаанд хадгалж байгаа учраас за тэрийг одоохондоо нэг хатар зарж өрөөд байх сонирхол байхгүй байгаа. За тийм учраас ерөнхийдөө бол магадгүй нэлээд дахиад доош унаад ороод ирэх юм бол за магадгүй топ 10 coin-ууд ерөнхийдөө бүрдүүлсэн портфолио байгаа учраас тэрийг илүү dollar cost average-ийг маягтайгаар явна гэж ойлгож болж байгаа. За тэгэхээр биткойн дээр short арилж авал харж байна. За Ethereum дээр мөн адил 4 цагийг харах юм бол за Ethereum дээр баг энэ таазна гэж л орж ирэх юм байна та. За мөн адил дээрээс уналтын үйлдэл оржсон, correction үйлдэл орж ирлээ. Бас яг л стэрдэг дээр байна тийм үү. Тэгэхээр энийг илүү бага цаг руу оруулаад харвал за энд нэг ихэнх батарейнууд нэлээд замраагүй мэдээлэл юм авчихсан. За тийм одоо ч гэсэн баг Ethereum дээр бол миний дахиад нэг position нээвэлс нээхээр харагдаж байна. За тэгээ хэрвээ яг нээхээр бол яаж нээх вэ гэхээр за мэдээж trend line-ийнхаа дээрст оролт хийгээд за өмнөх одоо баг зэргийн баг цаг дээр correction зөвлөгөөнийхэн дээр stop loss байршуулад за мэдээж нэлээд томоохон stop loss тавигдах гэдэг учраас за мэдээж risk reward-ын харьцааг тэнцвүүлээд нэлээд swing маягтай арилжаанд орох боломжтой юм болов уу гэж харж байна. За алтан дээр хүмүүс айгүй арилжааг сонирхолтой байгаа харагдсан. Ерөнхийдөө forex broker-уудтай хамтран ажиллаад харахаар ерөнхийдөө хүмүүс алтыг айгүй харилцах юм байна. Яг нь ер нь бүхэл цаг үед тийм л байсан л та ажиглаад байгаа ч юу. Ер нь алт евро USD дээр арилжах айгүй дуртай. За алт бол мэдээж энэ ойлгомжтой асуудлууд ихтэй байгаа учраас өсөлттэй үлгэн болоош явж байна. За баг 5 гэсэн төвшинг бол нэлээд олон хүмүүс гаргаад тавьчихсан байгаа та. За тийм учраас ерөнхийдөө алтан дээр орой барих гэдэг ерөнхийдөө шаардлага байхгүй гэж байна. За эндээс ингээд энийг орой гэж харддаг, энийг орой гэж харддаг. Та энэ чинь ингээд дахиад шинэ all time high хийж явсаар байна. За тийм учраас алтан дээр тэгэж хамаагүй одоо л яг амар өссөн юм шиг үнэлтэд өгөх юм бол орж ирнэ. Энэ дээр нь сэл дарчи гэдэг байдлаар битээ хамдаараа. За магадгүй онох хүмүүс бол байгалах. Тэрийг бол үүсэхгүй. За тэгтээ дийлэн хүмүүс бол энийг ч орой гэж бодсон, энийг ч орой гэж бодсон, энийг ч орой гэж бодож байгаа. Ингээд шинэ all time high хийх болгонд нь за энэ бол орой байна. Энэс цааш өсөхгүй дахиад унана гэдэг байдлаар хандаж дансаа битэж таагаарай гэж хэлмээр байна. За мэдээ short арилжаанд орж болно. За орсон ч гэсэн risk reward-ийн харьцааг сайн барьж яваарай. Stop loss заавал тавьж арилжаанд ороорой гэж зөвлөмөр байна. За ерөөхдөө бол энэ удаагийн дугаар дээр бол Bitcoin Ethereum 2 дээр trading plan бол гарлаа. За USDT dominance-ыг зөвлөд харч тээ. За USDT dominance бол за бас 4 цагаараа дээшээс магадaltaй маш гоё паттерн үүсээд за энэ дээр 3 тоочийг сая хийлээ. За ингээд доороо гэт спортууд авч байсан байна. Дээрээ 3 шалгачихсан байна. За тийм учраас за мөн бас daily-г нь харуул.
Нэлээд том таазлууд байсан зэгээ дэшээс trade pullback хөдөлгөөн орж ирж байгаа. За дүүнтэйгээ давхцаад маш гоё bullish маягийн паттерн үүсэж байна те. Тэгэхээр USDT dominance өсвөл крипто зах зээл унах хөдөлгөөн бол орж ирнэ те. Тийм учраас энэ хоёр маань уруу амралтай байдаг учраас за ихэд бол USDT dominance дээр маш гоё дээш эсрэг магадaltaй паттерн үүсэж байна. Bitcoin, Ethereum дээр за маш гоё доош эсрэг магадaltaй паттерн үүсэж байна. За эдгээр крипто уналттай байгаа гэдэг бол төдийлөн хүлэн зөвшөөрөхөд бол хэцүү байдаг. За тэгтээ одоо энэ чинь баг 2 жил үргэлжилсэн bull market маань ингээд altcoin season дуусч байна шүү дээ. Одоо ингээ харуул өсөлтөө гэдэг юм бол эндээс бол ингэж хэлсэн тий. Ингээ харуул энэ чинь баг 1000 өдрийн өсөлтөө гэдэг нь бол үргэлжилсэн байна тий. За тийм учраас одоо мэдээж энэ чинь ингээд өсөж байгаа зүйл маань эргээд буцаад уналтын бас зах зээл байдаг. Тэгэхээр магадгүй уналтын зах зээл нь одоо бид үлээ энэ дээр явж ийна гэдэг урдны түүхээ харуулж штэ. Одоо бид нар эндэж магадгүй тэгэхээр магадгүй дахиад нэг иймэрхүү уналтын хөдөлгөөн орж ирэхийг хүлээсэн дээр болов уу гэж харж байна. За тэгтээ энэ уналтын хөдөлгөөн бол арай илүү богино хугацаанд үргэлжлэх болов гэсэн таамаг бол за бараг бүх хүнд байгаа бах тий. За энэ байдлаар уналтын хөдөлгөөн бол орж ирдэг бол за энийг одоо нэг илүү түлхүү яригдаад байгаа зүйл нь илүү супер сайкл гэдэг зүйл илүү яригдаад байгаа тийм учраас за илүү бас богино хугацаанд уналтын хөдөлгөөн орж ирээд за магадгүй хэдүүлгийнхний эхний таамаг буюу 69,000-аас 73,000 гэсэн түвшин дээр илүү ирчээд эндээс харин хариу үйлдэл авч магадгүй гэж харагдав. За энийг бол ерөөдөө нэлээд олон хүмүүс харж байгаа. Нэлээд олон hedge fund сангууд гэсэн хэд бол дан фундаментал мэдэн дээр явдаг гэсэн бас тодорхой хэмжээний техник шилийг бол хардаг бол энэ цэг бол нэлээд том худалдаа авалт буюу хүмүүсийн сонирхлыг татах цэг бол 73-аас 69 гэсэн түвшин байгаа болов. За харин нөгөө талаараа тэрийг нэг ажиглахгүй гэвэл за мэдээж түрүүний ярьсанчлан эндээс орж ирсэн импульс хөдөлгөөн дараагийн импульс хөдөлгөөн эндээс орж ирж байна гэх юм бол за 53 гэсэн түвшин дээр нэлээд том спорт байна. Та 53 дээр очих юм бол мэдээж биткойн маань all time high-аас бараг 60% орчлаа гэж харж болох юм тий. За тийм учраас илүү худалдаа авалтал руу астаа сонирхол зүгээр. За одоо энэ хугацаанд бол нэлээд short арилжааг бол миний дэлгүүртэйгээр төлөвлөж явнаа гэж ойлгож болно. За тийм учраас одоо эндээс ирээ дахиад энэ price action гэдэг зүйлэн дээрс нэлээд харагдаж байна тий. Доошоос дэрсэн, шалгасан, шалгаадан нэг том унсан за дахиж ирээ шалгаж чад магадгүй эндээс дээшээгээ худалдаа сонирхол байхгүй. Эндээс илүү сэлдэх зарах сонирхол их байна тийм учраас магадгүй эндээс мэлтэлэн орж магадгүй гэж таамаглалаа. Тийм мэдээж 100 арилжааны сигнал биш учраас санхүүгийн шийдвэр өөрсдөө гаргаад эрсдлээ сайн тооцоож арилжаанд ороорой. Тэгээ бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээ бас манай YouTube-ийн үзэгчнээс за манай Dotly партнер линкүүд байгаа. За одоо энэ дугаарыг спонсорлж байгаа. За Vintage Broker байгаа. За Vintage дээр та бүхэн бүртгэлээ үүсгэж байж байгаараа за удахгүй кампайн зарлана гэсэн. За тэр кампайн зарлах юм мэдээж манай харилцагч нарт илүү давуу талтай зүйлүүд орж ирэх болов уу гэж бодож байна. За EBC дээр мөн адил доор бол линкээр бүртгэл үүсгээд за $200 депозит хийх юм нэг суглааны хэрэгтэй. За тэр нь мэдээж iPhone, iPad гэдэг юм те. За мөн $70, $30-ын gift картууд байгаад байгаа юм байна лээ. Тийм учраас $200 за нэг хүн $200 нэг суглаа авна. За түүнийг ерөөдөө нэг хүндээ лимит нь 20 суглаа авах лимиттэй юм байна лээ. Тийм ерөөдөө түүн зэтгэвтэй оролцоорой. Сул тетер байгаа бол за тетрээр бараг шууд одоо бүх брокерууд руу орлого хийх боломжтой болсон. За мөн MOT дээр Ultra гэдсэн нэлээ өндөр leverage-тэй шинэ аккаунтын данс нэгдсэн байлээ. За тийм өндөр leverage-аар арилж чадвартай scalp-ийг сонирхолтой хүмүүс байвал за мөн доор бол линкээр мот дээр бүртгүүлээд арилж явах боломжтой байгаа шүү. За мөн бас тий яг өөрийн дансаа эрсдмээр байна. Fund-аас аваар гэх юм бол за iTrader дээр CV6 гэсэн промо код ажиллаж байгаа байлаа шүү. За энэ удаагийн дугаараа ингээд дуусгая. Тэгээ манайхыг дэмжиж байгаа доор гол линкүүдээр бүртгэл үүсгээрэй. За ингээд энэ шорт арилжааг хэрхэн явах нь уу эсвэл дэшээ стоп самх нь уу гэдгийг дараагийн дугаар дээр апдейт хийгээд явчих. За магадгүй нэлээд том стрейт өндөр сенсацтай уналтын хөдөлгөөн ч юм ороод ирэх юм бол заавал 5 өдөр дугаараа оруулна гэхгүйгээр илүү наан дахиад нэг дугаар хийх гэж үзнэ. За ингээд бүгдээрэнд нь арилжааны амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.